Дарихийн эцэст байрлах соос хүүхдийн хотгонд Баянзүрх дүүргийн 21-26 дугаар хорооны 160 гаруй өрхийн 500 орчим хүүхдүүд ирж үйлчлэг авдаг байна. За тус түүн хүүхдүүдэд гэр бүлийн халуун дулаан орчинд өсч хүмүүжих, зөвхөн болон төлөвшөд бүхий л талаараа туслан хүүхдэд ээлтэй орчныг бүрдүүлэн ажилладаг юм. Өнөөдөр тус түүний шинэ жилийн баяр болж хүүхэд багчууд авьяасаа үзүүлэн дуулж хуурдаж өвлийн өвөө аваасаа бэлгээ гартаа авсан юм. Энэ үеэрээ бяцхан хүүхдүүдийн баяр дээр баяр нэмж нийгмийн хариуцлагын хүрээнд үндэсний баялаг банк усан хүүгийн байгууллага supply chain хязгаарлагдмал хариуцлагатай компани за модхон модон тогломын дэлгүүр болон Азийн хөгжлийн банкны хэсэг залуучууд хамтран 100 гаруй хүүхдэд бэлэг гартуулсан байна. Үндэсний баялаг банк усан хүүгийн байгууллага нийгмийн хариуцлагын хүрээнд дарихтх соос хүүхдийн хөгжлийн төвд ирж одоо шинэ жилийн хүүхдийн хотгонд ирж шинэ жилийн бэлэг гардуулж байна. Энэ бяцхан үрсийнхаа бас шинэ жилд нь бас баяр дээр баяр нэмж манай компани зүгээс бэлэг гардуулж байгаа та их баяртай байна. Тэгээ та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргэе. Хүүхдийнхээ оюун ухааны хөгжилд зориулаад модон тоглоомын төвтэй хамтраад одоо онцон тоглоом тий болон нийгмийн одоо энэ их утаа мантайгаа тий үндэсний айлгуу болныг хүрэхээр их юм үүтэй аюултай байдлын эсрэгээр одоо нутаа гэж юм маск бэлгэллээ. Тэгээд манах ганц энэ удаагийнхаа биш дараа дараагийнхаа бид нар олон компани байгууллагатай хамтраад зорилт нийгмийн зорилт бүлгүүдтэй сайн улсын аянга тий жил болгон ингээд уламжлал болгоод цааш зохион байгуулах юм зорилготой хийж байгаамаа. Хүүхдүүдийн оюун ухаан хөгжүүлэх модон тоглоом утааны маск өгсөн нь хүүхдүүдэд төдийгүй эцэг эхчүүдийн талархлыг хүлээсэн юм. Дээрх байгууллагууд цаашид ч мөн нийгмийн сайн сайхны төлөө олон ажлыг хийхээр төлөвлөж байгаагаа хэллээ.